Сансар дэнжин байга 602 вокзал 100 айл хүнсний дөрөв хүүхдийн 100 сапаро шарга бүгднгээр нь чамайг хэл чи хаана байгаа юм бэ? За юу яцхан манайхаа би Glass Boys-ийн бро байна. За тэгээд манайхаа бид энд юу хийх гэж зогсож байна вэ гэхээр 3 жилийн өмнө пранкийг бид хийдэг байсан. Макс уу талах борцох жимс ногоон ундаа ус гарын алчуур хөлийн алчуур биеийн алчуур хумсны алчуураа. Одоо харин дахиад пранкийг хийх нэ. За тэгээ юу болохыг бүгдээрээ хамтаа харцгаая. Окей. А уучлаарай. Уцаар чи нэг ярьчих болох уу? Миний арай утасны цэнэг дуусчаад. Аа за баярлаа. За ганц хурд ирч за. А байна уу арай? Арай утасны цэнэг дуусчлаа. Хүний утсаар ирж байна. Сансар дэнжин байга 602 вокзал 100 айл хүнсний дөрөв хүүхдийн 100 сапаро шарга бүгднгээр нь чамайг хэл чи хаана байгаа юм бэ? Эрүүл зүйлхтэй байгаа юм уу? Ээжэд хөөгдөж юм уу? Эрхлээд байгаа юм уу? Игчтэйгээ нийлж юм уу? Цаан чигийн дуурайд байгаа. Чи өөр залуутай байгаа юм уу? Ой, цаашаа задлаа баг. Би орилж ярихгүйгээд яах юм бэ? Гурван залуу намайг чирээ явж гинэ. Юу яриад байгаа юм бэ хайраа? Хаана гоо хайраа? Үчи юу яриад байгаа юм бэ? Машинаа суулгачлаа. Өө гурлаа явъя ёо. Явчаад ирээ ёо. Байна уу хайраа? Байна уу? Байна уу хайраа? Зүгээр үү? Чам тамаагүй байж. Код харагдаа. Хурдан харагдах. Юу амар юм бэ гэж хүн барьцаалчаад энэ ойлгож гинүү та гурав. Уцаа авахгүй шүү дээ. Тэгээ би яах вэ? Үгүй би яах юм бэ? Чи уцаа мэддэг юм уу? Nice. Чиний утас чинь нэгжгүй юм шүү. Дараа төлбөрт шүү дээ. Дараа төлбөртөө дуудахгүй шүү дээ энэ ч тэгээд олигтой юм байна л та. Би байж байгаа утас авч өгч заяа. Чи энэгээр тоглоо явчих заяа. Юу гэхгүй. Үгүй ганцхан яриулчихл гэлээ шүү дээ би чон. Үгүй тий яагаад надад Бүхлээ юу? За аваа юу? ой. Ямар гэрчлэг. За гурлаа очие. Явах уу? Гурлаа очиж очие. Очиж алчаа тэр гурыг. Ийм байхаар чамтай хий үерхтэй угаасаа. Юу яриад байгаа байлээ за өгч өө. Най за за дахиад ярьчих ядгүй. Тэгээ Орилж яриад байгаа юм та. Албатай юм шиг хүний утсаар ярьчаад. Маа аваа яваач тий. Юу амар юм бэ ой та хоёр ой. Сайн ухаж харъя заяа ой. За уучлаарай хоёроо. Уучлаарай. За өстой их уучлаарай. Энэ нөгөө пранк байсан шүү шээ. Энэ манай камерын доош. За өстой их уучлаарай. За манай бүсгүй ой. Амар өсөд ахаар нь. За өстой их уучлаарай. За тэгээ энэ 6 сарын оронд Catch Me UB гээ тоглолт. А Улаанбаатар зочд буудалд болно. За тэгээд чи үрж ирээд үзээрэй. Тэгээ та гуравт гурвалданд нь тикет өгье. За тэн дээр хүрэлцэн ирээрэй гэж өөрөж урьж байна. За маш их баярлаа. Баярлаа, баяртай нэгтэй. За өстой их уучлаарай. За сая бас би чи хамаагүй өөрчлөө өстой уучлаарай.